ийм үсгийн томор өглөөний минь. Өглөөний минь төшөөтэй өчтөр шүүн арангайд ирсэн. Шүнжи явсараад. Тэгээд хоол жоо өндөрлөд их юм. Тэгтээ одоо сайхан кофега уугаад, тэгээд өглөөний хацайг уугаад, тэгээд сайхан нүрэ будаад ирсэн цариг руугаа явна. Арангайд яах гэж ирсэн бэ? Мэдхүү. Тэгээд нэг төшөө хариулаарай. Хариулаарай. Би ямаа хөтлөгч. За арангайд бол ингэж ирлээ. Аа. Тэг тийгээ яах вэ? Арангайд бид хоёр хоёулахна ирээгүй. Дөрвөн талаас хүмүүс хотоос цуглараад ирээд Арангай аймгийн цэцэрлэг хот дээр ирсэн байгаа. Ажлаар ирсэн байгаа. Ямар ажлаар вэ гэхэл хүмүүнлэгийн ажлаар цэцэрлэг хотын 1-р 10 жилийн хүүхдийн 0-ыг тэр чигт нь солихоор ирсэн байдгийм аа. Аа. Би баг ам уншигч болж байгаа юм шүү. Болгоолын яг энэ доотлолд бид нэгдүгээр сургууль дээр ирсэн байна. Тэгээ манай нөө влог үзэгчид дандаа хийдэг. Хажууд байгаа хүмүүстэй танилцуулаач ямар хүмүүстэй хамт яваа ингэ бид нар болохоор нөгөө өөртөө таньдаг болохоор зөвшөөрөд яриа өчдөг. Эмчлэгчид нар ерөөсөй танилцуулахгүй ярьж байгаа дараа нь ингэ влог үзсэн хүмүүс хажууд явсан хүнээ танилцуулсангөө хажууд тах хүнээ үл хөндлөлээ. Аа тэгэж яг уурлаад идэг байхгүй. За одоо нэг бүрслэн одоо танилцуулнаа. За одоо хай. Хай. Санавэн. Нэрэл насаа хэлдэг байгаа. Нас нууц байгаа. Дэлхийн зөнгийн байгууллагын хамтын ажиллагааны мэрэгчлэн. Тийм. За тэгээд манай байгууллагууд үндэсний байгууллагууд, үндэсний дамсан корпорациуд гээд байгууллагуудын бүгдийг хариуцаж ажилладаг юм хүн байна. Оо за за. За тэгээд үндэсний дамсан корпорацийн маань нэг нь болохоор Grow гэдэг. Сайн байна уу. Тэгэл идэг. Тэгээд Grow төлөөлөгчийн газраас явж байгаа хүн байна. Grow гэж хаана аль ямар үндсэн дамс ямар корпорац компани вэ гэсэн шүү дээ. За Grow Германд үссэн. Тэгэд одоо Lexil гэдэг Японы компани доор явж байгаа юм сангийн тоноглол хийдэг компани байгаа. Манайх Германд 3 үйлдвэртэй, Таиландд 1, Голландд 1 юм 5 үйлдвэртэй. Тэгээд бүтээгдэхүүн бүгд ер нь бол Германаас яг импортлогдож орж ирж байгаа. За одоо манай баг дээр ч болохоор дахиад номин бишэлээс хүн ирж байгаа. Гроигээс худалдаа авалт хийсэн бүх хүмүүс, худалдаа авж байгаа хүмүүс та нарын маань 10% энэ одоо төслийг энэ бүтээн байгуулалт ийм сайхан зүйлийг хийж байгаа шүү. Дараа нь арангаар эрэхтэй өөртөө хийсэн зүйлсийг орч үзээрэй. Хаалган тгшээд би Гроигийн худалдан авагч байна. Миний 10% энд орсон. Яг айл хэсэгтээ энэ бэлтаа юу? Тэг яана яг үндэ би энэ Гроигийн ухаалаг нойлог ерөөсө хэрэгжилж үзээг байхгүй юу? Тэг энэ төсөл яг дуусаад ашиглалтанд ороод дуусан гот би ингээд нэг удаач болсон. Дэлхийн шилдэг нойлон дээр нэг суугаад байна яа. Смарт нойл. Тэ нэр смарт нойл. Яг нэг өөр энэ тэн дэг нэг смарт нойлод байдаг штэ. Гэхдээ яг эсвэл Grow-ийнхээс юм уу? Гэхдээ нэр хүүхдүүдэд нөгөө зарим хүүхдүүд ч өөр химэн бид ч юм уу та. Жаг хүүхдүүд яг тэгдэг байхгүй 6 7 нас мастай те. 0-ны усыг татах юм бартаа бас авчдээ. Аймар шийсэн хүрээл ирээл цагаа бас шийчэнгүүтээ усаа татах юм бартаа бас авчдаг. Яара тоглож мөглөөд ч юм уу тий. Тэгэхээр одоо энэ ухаалаг юу чин энэ нь олон хүүхдүүд ингээ 2000 гаруй хүүхд чинь нэг нь одоо яарал басаал бидсжал мартаад явхад өөр автоматар нөгөө мэдрээд усаа татаад байна. Өөрөө өөргөө цэвэрлээд байна гэдэг чинь аймар том даваатлаг аа. Бас гэдэг юм дий штэ нөгөө доктортой ажиллах бодлог гээд манай төслүүд бас ер нь жирэнд дандаа хувь нэмэр авах гэж байна. Ингээл эмхтэн усуудыг яриг чагнаа зогсоодох юм бол зогсоолох. Энэ ид чи зүгээр нэг хоорондоо хизээний бивинэ таньдаг усууд ч гэл баах л ярьцгаач.
За, Грой ярьсаар л байна. Ярьсаар. Хинти дээр бас энэ төсөл хэрэгжиж байгаа талаар өчтөр манайд хинти авчиад ирсэн юм биш. Ө тийм үү? Аха. Бор өндөрт очиж ажиллаа. Ө хинтид хитэн ойл. Хитэ нэг сургуул. Ө нэг сургуул бас яг энэ шүү. Бор өндрийн хөтөлбөр сургуул. Ө найлыг бас бүгд ингэ төгч болсон. Ө таам чи ямар буянтай усуд үү тий. Тий. За ёстой их баярлалаа нэрэ. Ёстой нэрэ өмнөөс нь ёстой их баярлалаа. Тэгээ энэ үйл ажиллагааг ингээд дэмжиж ойлгож байгаа удирдлагууд бас их мундаг хүмүүс байна аа тий. Тий. За та нарыг бол 0-ийн хатан хаанууд гэж өргөмжлөе тий. Тэгээ Монгол улсын бүх тий ингээд юг сургуулийн 0-уудыг ингээд янзлж байгаа тэр хүүхдүүд маш их баярлалаа шүү дээ. Тий тий энэ аяа айгу сайн явбал дараа дараагийнхаа сургуулиуд. Тий. Энэ Цэцэрлэг хоттой хараа. Цэцэрлэг хотын 2000 хүүхэд сурдаг хүүхдүүд энэ хоёр анигаа сайн хараад аваарай. Энэ хоёр анигаа чинь энэ нойлыг гатан хаан босоо өнөөдрөөс эхлээд тэгээд энэ хоёр анигаа чинь тэр нойлыг ингэж янзалж өгсөн шүү. Энэ хоёр анигаадаа баярлалаа гэж хэлээрээ та нарыг гэртээ амарч явах хооронд юу цанцных нь хойтол нэг айгүй гоё үгс. Минийэр иргэдэ. Тэг. Энэ анаа хүүхэд бүрийг сайн сайхны төлөө гэх. Энэ танаа энэ жилийн өрөө ер нь бол танаа юу юу? Манай бүр яг нөгөө вишн гэж ярьдаг шүү дээ. Аа хараа. Оо ямар гоё. Хүүхд бүрийн бүрэн дүрэм амьдралын төлөө гэх. Хүүхдүүдэд энэ яагаад айгүй чухал юм бэ гэхлээр одоо энэ ариун цэврийн байгууламжаар дамжуулаад халдвар төвчин тархах ч юм уу тийм ийм асуудлууд байна. Дээрээс нь хамгийн харамсалтай юм нь хүүхдүүд ус уухаа болчдөг ариун цэврийн байгууламж руугаа орохгүй тул тиймгүүд нөгөө усаа авахгүй болоод ирэнгүүт хүүхдүүд маань сур өвчин хэсэдэрдэг. Эрүүл мэндийн хувьд айгүй том асуудал болж байгаа байхгүй. Тэгээд ийм гоё ариун цэврийн байгууламжтай болохоор хүүхдүүд бараг л зөө зөөгөрөө жахтаа багшаа бий гэхээр. Тэр үеийг гэдэг. Тэр мөр бол ингээд бид нэр яг энэ төслийг хийх гээд байгаа юм. Юу болตก? Гол шалтгаан юм. Шалтгаан маань болตก. За бидний энд яриад ижэтэл нөгөө номын мишээлээс Бэлтан харангай сургууль дээр яг хүрээд ирлээ. Таарна л та. Оо зээ зээ. Одоо ийшээ бүгдийг нь оруулах нь тий. Тий бүгдээр ингэ нь оруулах нь. Амар их юм байна. Заа шинэгөө загсараад загсаж агаад. Ингээ сүнжингөө явсаар агаад тий. Дэлхийн зүүн грой хоёр маань хамтраад юм төсөл хэрэгжүүлж байна. Тий одоо сайхан дайла хортон тагчилчаал харах юмсан. Ой догтлж байна. Би бол айгуу догтлж байна. За энэ бол одоо хуучин анх байсан нойл нь. Аа юу. Жарсын нөлөө юм байна. Мэдээж бол энэ баригдаад бараг 50 жил гэж байна шүү дээ. Болсон гэж байна. Тэгэхээр энэ хугацаанд чи мэдээж засвар хийсэн байгаа, шинчилсэн байгаа. Тэг яагаад автомат гараа хүрхгүйгээр усан татагддаг те? Ура Монголын Улаанбаатарын сургуульд ч байхааргүй байдаггүй тийм марин цэврийн өрөө яагаад энд байж болохгүй гэж. Энэ бол одоо ус хураагуур ихгүй даал төсрэлтийн одоо хамны цаан суйрлдаг ус хураагуур ус хураагуур нөгөө заадал байхгүй тэр гадна талаараа юм нөгөө хөөсөнцрөн юм бүрхүүлтэй болохоос нөгөө хөлрөлт мөлрөлт үүснэ гэсэн асуудал байдггүй ус хаах клапан энэ хоёр ангийнхаа одоо цэвэрлэгээ юм уу тасар үйлчлэгээ нэ юу гэрээс энэ цонхоор энэ цонхон дээр ч одоо нөгөө одоо тэрэн дээр суулсан байгаа шиг нөгөө ухаалаг юм ухаалаг одоо мэдрэгч маасан шаадсан суулт өрнө шаанаас хөндөй байдаг учраас нөгөө ингээд унахгүй юу гэсэн тийм айдас байдаг юм уу? А тэрэн дээр л ямар ч асуудалгүй Далпочкийн суултуурын багц маа нэмэх 400 кг гэж байдаг. Манай холдолтууд бүгд нөгөө зисгүйлийн орцоор хийдэг учраас зэвэрлт явагдахгүй. 1-р сургуулийн 6-0 12 тонн бэлта сая буусан байдаг юм аа. Мишель маань юу гэрлийн мишель маань одоо ингээд номин мишелээсээ ингээд сая ачиж ирсэн. Яг дөрвөлж харагдаад байгаа байхгүй юу? Тий. 3 дээ. Энэ талаас нь харангууд энэ талаа 2 өнгөтэй болохоор бас арай өөр. Аа за энэ талаас нь. Тий. За. Оо тийм биш тий.
Намшил маань Олонготой 8-ын салбар барилгын материалын хайпермаркет гэж явагдав. Тэгээд Монголын хамгийн том барилгын материалын гэтлхүр. Тэгээд ерөнхийдөө дандаа бидний оролж ирдэг брэндүүд маань дэлхийд хэрэглэгч. Скол дотоодынхаа зах зээл номер 1 брэндүүдийн тоног барилгын материалуудын сэлэг хэрэгслүүдэг оролж ирдэг. Талтанууд хананы болон шалны гэдээ хоёр төрлийн хандаг байхгүй юу? Шалны талтан маань бол ингээд талтахаас хамгаалсан. Аа тэгээд дээрэс нь цохилтод илүү төсвөртэй. Одоо энэ талтан маань уу Крама Марасы гэдэг брэндийн талтан аа. Орос Итали хоёрын хамтарсан юм брэнд аа. Тэгээд мэдээж хэрэг Орос чанар, Итали чанар те. Тэгээд тэр хоёрын хамтарсан чанар гэдэг чинь ямар ахаа те. Энэ талтан маань юм жижигхан цагаан талтанууд байгаа. Одоо энэ маань бусад багш нарын 0-ийн талтаа цайм шаргалгүй цагаан. Багш нарын 0 бол хоёр давхрын 0 бол хэрэглэх тэгэхээр юм. Яг бүр тус тусын зориулалт талтанууд те. Тий, зориулалт талтанууд гарч ирсэн. Бас энэ гипс автангуул ирсэн байгаа. За. Би нөгөө ариун цэврийн тоноглол харчаа шонтол хөдлөн гэж хэзээ ч бодож байгаа юм. Тэгсэн чинь яг Roy Brand-ийг ингээд өөрөө ингээд танилцаад ингээд ажиллаад гэсэн чинь Roy Brand дээр бол миний шонд хөдөлсөн байгаа. Одоо ингээд бит хоёр ингээд түрүүнээс хойш ярихтаа болоод ингээд те одоо энэ одоо үйл ажиллагааг санаачилсан, эрхэлсэн дэлхийн зүүн Grow Brand те Номин Мишельгээ яриад байгаа боловч минаар энийг ингэж хэлэхгүй л чиний нүд чинь зөхиулсан юм шиг харагдаад байна те. Тэгээ бид нар ингээд энэ улсуудаа мэдээж талархах нь бол зөв. А тэгвэл одоо энэ төсдийг гол гүйцэтгэж байгаа улсууд нь хинбэ гэхээр одоо энэ Арангай аймгийн Цэцэрлэг хотын лаборатори 1-р сургуулийн багш ажилчид энд сурдаг 2000-ад хүүхдүүдийнхэн төлөө өөрсдөө энд ингэж одоо засварын ажлыг хоног өнжө хийж байна. Дээрээс нь энд ажилдаг улсуудын ар гэрийнхэн нь хурж ирж хийж байна. Тэгэхээр энийг айгүй сайн одоо би өөр онцолж хэлмээр байгаамаа. 2000 сурагчдын аав ээжүүд маань бүр тусгайлан одоо хүүхдүүдэд авах гэж юм хүүхдүүдэд хүргэж ирэхдээ энд байгаа захиргааны ажилчид болон үйлчлэгч тэдний ар гэрийнхэн миний хүүхдэд ийм сайхан 0-ыг гар би угсралцаж янзаж өгсөнд баярлалаа гэдгээ аль би өсөр хилчээрээ та бүхэн маань нүүр нүрээ хараад уулзж байгаа учраас дээрэс нь энэ брэндүүдийн энэ хамт олонд тэгээ энэ бүгдийг авчирсан энэ бүх улсуудад та бүхэн коментор бас сэтгэлээ илэрхийлээд баярласан сэтгэлээ илэрхийлчээрээ. За баярлалаа. Тэгээ захиргаач гэн хамт олноороо яг ингээд одоо 100% ажиллаж ажиллаж байна. Тэгээ шинэ хоног хийчихсэн. Тэгсэн ерөөдөө өглөө 5 цагт эхний ил зарим ээлжүүд бас явлаа. Нөх хүм болгоо энэ сэтгэл зүтгэл оруулж байгаа учраас хэнийг нь орхигдуулах юм бол гомдчих вэ гэж амарснаа зовж байгаа тий. За одоо та нартай гайхалтай Арангай аймгийн Цэцэрлэг хотыг үзүүлнэ. Аа сургуулийн менежер залуу биднийг авч аваад Арангай нутгийн удирдлагын ордны эхлээд төв орно. Тэрний араас бүгдээрээ дэлгүүр ороод юу Арангад ирсэн хүн болгон гардаг уул руу гарч дэлгүүрээ сүү авчгаад дээшээ болгон болгон уулн дээр гараад сүү өргөнө гэнэ. Зя энэ хэсэгт бол манай эмээгийн амьдарч исэн байшин байдаг юм аа. Энд энэ да. Эмээгийн маань амьдарч исэн байшин. Ингээд заавал Арангад ирсэн усуд энэ өдөг ингээд алхах хэрэгтэй тийм ээ. За төвшөө болгоо уулан дээр гараад татаа шуваа халах гэж байна. Гоён үлдэж байна гэж хэлж байна. За. Яа. Одоо та нар тэнд байгаа тэр уулын дотор битүү цастай байгаач.
Тэгтэл энэ ууланд ерөөсөө жилийн жил цас тогтдоггүй юм дулаахан энэ цаанаасаа юм энергитэй гэж нутгийн ард түмэн ярьдаг юм байна. Тэгэхээр энэ уулыг бол шүтгээс өөр аргагүй юм өвөрмөц. Өдөрний сайн амсгал таарсан. За сайн байцгаана уу. Сайн байна уу. Яач чи? Оо. Юу юм бэ? Цэн биш тээ. За. Тийм бэ. За. Хана энийг нь үүнд энэ. Ада энийг нь нугалаа. Эртэгэн наасны дараа энийг ингээд зүсээ. Энийгээ тааш нь. Аа. Одоо энэний нааг бэлтаа нааш тээ. Аха. Тэгээ энийгээ зүсэж аваад энийгээ цааш ингээд хийх юм блэ. Аа. За одоо сургуулийнхаа ингээд урлагийн зааланд нь зогсчихжээ. Урлагийн заалын энэ хажууд л бас нэг ингээ өөрөө энэ дотор юу аваа гэхлээр нөгөө бидний хамгийн гол одоо хүүхдүүдийн хэрэглээ болох гэдэг. Улаанбаатараас Арангаа руу ирсэн оюунууд нь одоо энд чээ буутсан байгаа. Би та нарт тэрийг харуулах гэв. Энэ цуулт руу. Тийм, цуулт руу нэг. Энэ нөгөө хандаа юу хөдөлгөөм бэ нэ нөгөө даагараа одоо шалан дээр хөл байхгүй гэсэн юм шиг нэр аа. Ирмэг байхгүй. Тэгэхээр угаа зэрлэл ямар ч асуудал. А энэ л хараа арийнх нь. Тийм. Аян бол төрөлөө ирсэн өксрөгдсөн байсан шүү дээ. Өксрөгдсөн. Наахын гэрс хатан тавилаа. Амар сонд. Энэгээр засвар хийдэг. Надаа нөгөө нэг эмчлээ нөгөө залуунд хэлсэн байхгүй ингроиг. Гэхдээ ер нь бол яг би бас энийг ингээ харж байлаа. Энэ маань бас химэндэг гэж үсэв чи. Тийм. Тэнгүүч манах нөгөө нэг одоо ингээ нөгөө сангийн асуудлаас болоод байнгын угсаа хаадаг басан байхгүй. Аа. Рич тийм. Хаан а одоо ингээд 7-7 оны амралтаа үе зарим үе таан техгүй л энэ чинь ус алдаг л гэхтээ тэгэхэр чи нөгөө нэг одоо тогтмол зардал төр чинь бас ингээд усан дээр асуудал үүсдэг шүү дээ. Би бүр амар баярлаад байна. Тэг хүүхдүүд маань бол эндээ супер супер нойлтой болж байна. Супер нойлтой болж байна л гэж бодож байна. Тэгээ нөгөө эргэг холбоотой юм шүү дээ. Баах юм тааж зүгүүдээ алга болж байгаа шүү дээ. Тийш тийм. Бараг тэгээ нөгөө энэ зүйлээс 10 жил санаа зовхгүй байх нь шүү дээ. Тэ. За тэгэл 10 жил санаа зовхгүй юм чинь амар гамгүй хэрэглэвтэй. Хүүхдүүдээ гэдэг. Манайх бол ингээд бочкинаас ус ингээд шүрээл байгаа тий. Тэр нэг хүүхдүүний ийм шүү дээ. Одоо ингээд бид нар ингээд усаа татсан шүү дээ тий. Сургал дээр ч гэсэн яа тийм. Усаа татхаар бочкинд байгаа тэр 10 литр шууд хасгаддаг байхгүй. Харин тий. Тэр чинь эн чинь бүр тий. Асар хэмнэлттэй. Та тэгээ тэрний яг бодит хэмнэлтийн нэг тодорхой биднэр бас явуулахгүй тий. Тэгвэл бас нэг бас бусад сургуулийн тий багш нар эмчнээс бас нэг үлгэр аваад тий тедэрт бас айдлах проблем нэг тантай айдлах юм байна гэж. Арангаад дахин ирсэн байна. Яад ирсэн бэ гэвэл засвар маань амжилттай дуусаад одоо сургуулийн маань ариун цэврийн өрөөнүүд ямар болсныг харуулхаар зөрөн ирсэн байна. Төвшөө маань одоо өмнө ингээд дотор өмдөд байгаа. Хатж байгаа. Төвшөөний дотор өмдгийг танилцуулъя. Болоо штэ. Би дингэж удаан цаг жолоо ороод ирж байгаа намайг тайван амраачих. Машин дотлоо хамгаалт маань хугараад тэгээ замд явчихсан чи та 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 гэдэг нэг юм дуграад тэгээ замдаа зөксөн харсан чинь дотлоо хамгаалт нь хугарцсан тэгээ тэр нэг салхинд хөдлөө. Тэгээ тэрийг авахгүй л ерөөсөй болохгүй. Тэгээ төвшөө машины дагуур орч хөвтэй. Тэрийг авсан чинь өмд нь аим шороомор болоод хар мар юм болсон. Тэгээ төвшөө сая орж ирээд өөрийнхөө өмдгийг угаагаад за энэ бол манай төвшөөгийн өмд төвшөөгийн өөрийн гараар угаагдсан өмд байна. Төвшөө утсаа авах чинь харин би болохоор номоо уншин бас ямаа тэмдэглэсэн гэсэн үйл мэт юм гоё номоо уншсаар байгаа. Энэ төвшөөгийн аймс энэ дээр юу хийж байна? Утлаа тавьсан, юмнууд тавьсан. Энд гасхны хамаа тавьсан. Энд тохирс миний өмдөө угаагаагүй зүгээр яхав тайлал ингээд сибрэх гэдэг тавьсан. А би тэр сая инженеэсээ би гүлээс тгсэн төвшөө цавин згсэн. Тэгээ энэ юу ялгаад гэж өөх юм уу? Энэ төвшөө өөх мод гэхдээс өөх ялгсан байна. Би болохоор сая усанд орсон. Зя. Ингээд одоо бит хоёр маргааш өнөөдөртэй ингээд сайхан унтаж амарчаад маргааш сургууль руугаа явна. Тэгээ сургууль дээр очиод юу ямар болсныг харуулна. Ариун цэвэр өрөөнүүд маань засвар хийгдээд ямар болсныг очиод та нартай харуулна. Бас өөртөө очиж харц сюрприз болно.
харах буюу одоо энэ камерман нүд болоод та нартай харуулна гэсэн үг. Тэгээд энэ том төслийн ард энэ олон байгууллагууд гараад дуусах гэж гэсэн. Тэгээд тэр бүхнийг бид нэр блог болгож мэдээлж байгаа даа маш их баяртай байгаа. Ийм сайхан ажлыг бичлэг болгож хүмүүст түгээх нь нэр төрийн хэрэг. Хэрвээ энэ ажил амжилттайг өргөжлөх ах юм бол одоо ганцхан энэ хоёр сургууль Өмнө Говь болон Арангай энэ хоёр сургууль биш өртөндөө олон аймгийн сумуудаар бас ийм гоё ажлууд өрнөх боломжтой. За за тэгээд одоо бид нэр сайхан унтаж амарлаа. Тэгээ маргааш шууд сургууль дээр уулзъя. Тэгээд өмнө нь бол яг сургуулийн төгрөл бид нарт билүү хүчсэн. Тэгээд бас бас сургуулийн төгрөл та номоо болон билэг авсан. За та нар хичээл сайн уу? Сайн. Та нар нөө засагдсан гоё гоё шүү дээ. Яхан билэг хийчихсэн. Ультрас миний бичсэн ном байгаа. Оо за. Би тэр өмнө ирсэн бахан билэг аваа явасан шүү дээ. Бүр санаа зов сая эрэхтэй бүр зэрж байгаа миний үсэг бай. За та юу нэг сургуулаа гоё танилцуулъя. За манай сургууль бол Арангай аймгийн лабораторийн 2-р сургууль. 100 жилийн одоо өгтөгч байгаа ийм түүхэн сургууль. 2210 сурагчтай. 140 гаруй одоо ажилчид багш нартай. За ингээ манай сургуулийн одоо өвдний хэсэг буюу орч хамтаа болно. Болохоор зэрэг манай одоо үе үеийн удирдлагууд болон тэгээд манай сургуулаас төрсэн одоо халдвартнуу манай энэ сургууль маань энд бол хоёр давхар энэ болохоор хүүхдүүдийн бас л нэг энэ хоёр чинь манайха дүрмтгэл багш нарын өрөө ёо за бас хэлэх нь нөгөө Вау, бас бүгд дан цэцэг цэцэг нарч байна шүү дээ. Бүгд ерөөс үхээгүү хараа. Тэрээс шаргалцсан хэсэг байхгүй. Хариуцж ажиллаж байгаа хүн явлаа гэнэ. Хүүхдүүдийн чөлөө цагийг зөв боловсон өнгөрүүлэх. Хүүхдүүд одоо нөгөө гэр болон гэртээ одоо очиход очиод хийхээс илүү энэ орчинд суугаад даалгавраа хийх хүртэл юм боломж. Ямар гоё юм. Орчинд ба бас л эндээ цэгсэл бүрдүүлж ажиллах гэж Тэгсэн. Гавитэл бас ингэ хариуцсан багши. Намтай нөхөрлөө. Эний бүр сарын өмнө биднийг ирэхэд хэн болоо яриалсан. Энэ тэр юм байна. Цэцэрчэн багш юм байна. За би танд хантай бас камерт орж ирээд нь шүү дээ. Ерөнхийдөө багш мэрэгжлийн онцлог бол дандаа хүний төлөө, хүүхдийн төлөө байдаг. Тэгэхээр бас хүүхдүүдтэй баярлаа, ангийнхантай баярлаа. Энэ номтой нөхөрлөхөйг ажиллуулахад бас манай ангийнхан 2-2-оор бас өдөр болгон жижиг хэж ингэж хөтлөв. Тэмдэглэл хөтлөв. Номоо гаргана. Одоо тэгээ харин бидтрийн нөгөө нөхсөн хүлээсэн ариун цэврийн өрөө маань засвар хийдэд бэлэн болсон. Цанцаран цаа. Вау. Одоо өвдөний хэсгэн дээр болохоор эдгэр шин бүгдээ өөрөө нөгөө юу байгаа штэ тий. Нөгөө мэдрэгчтэй. Ума халигч нартай. Одоо энэний сал тарын маань даваа тал нь болохоор доороо хөл байхгүй тий. Тэгээ хөлгөө уучраас нөө арчид цэвэрлэхэд маш амар. За одоо төвшөөд энийг үзүүлнэ. Би төвшөөг айдр. Би орж ирсэн байна. За. Зараа. Яа. Өөрийнхөө тал бидний ямар гойлцсан юм бэ те? Анх нурааж яхад нэг амар сонирн байгаад байсан чи. Ийм гоё болсон ба шүү. Нүү бэлтаан яг 3 дэх бэлтаан болсон ба шүү те. За та нарыг бэлтаанаас 3 дэхийг мэдэрж гин үү? Аа. Харж байгаа. Оо. Шот төвшөр танд байгаа. Аа. Нүүр үүшдэг. Тийм биз дээ. За яа за гоё болчих. Та нарыг нэг ингэ аваад юу яхад энэ өрөө ямар амар өнгөртэй болсон гэж бодчихъя. Яа, за баяр үе ийм гоё жаалтай болсон гэж бодчихъя. За. Яасна. Тийм ээ, тийм электрон. Манасион. Аа. Астаалцаа. Эсвэл За. 1 2 3. Йоо хэлэх үг мартчихсан. За. За 1 2 3. Нэгдүгээр сургуулийнхаа. Аа!
Яг энэ нөгөө нойлоо үзэх энэ акшнд энд байгаа хүмүүсд маань бас хамтдаа сэтгэгдлээ хуваалцаад аймгийн хамгийн гоё сургууль. Одоо баг Монголдоо нэр нь нойл нь хамгийн гоё сургууль тий. Аа битээр бол яг ерөнхийдөө бол зүгээр мэдээлж байгаа. Тэгээд одоо энэ нэгдүгээр 10 жил ийм сайхан нойлыг одоо хүүхдүүдэд энэ олон хүүхдүүдэд зориулж хийчихсэн, хамтарж ажилласан компани хамт олонд маш их баярлалаа гэдэг хэлмээр байна. Цаашаа үргэлжлэнэ гэдэгт итгэлтэй байна. Захирлалтаа бас маш их баярлалаа. Тэгээд сургуулийн найз талхууч гэсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд бас арай альханд ажилласан ажилчдаа таны хамгийн мундын шүү гэж хэлмээр байна. Баярлалаа. За баярлалаа. Хичээлдээ сайн суугаарай. Баярлалаа. Thank you.